71 жилийн хурдан шүтэн насны мордын урдан гарааныхаа төхөөрөмжлөөр нэгэн зэрэг сахар шиг хорон мөчийг тавих гэдэг альбангаар болж байна. Нэг орц. Тавцч. Аа зэрэг тонгор Энэ баг болсон надад авч ирсэн бол Иргүй юм. Бакт тавцсан. Боро тэп. Баткагийн хаа. Аа шүт. Насны мордоор арас юм санаад өлзөмний бачардаг. Бацсан шүтлэн. За ордон шүтлэн ордон өнгөрч явж байна. Аа заах усаач. Аа баатах харж энд явж байгаа юм шиг мөн үү? Биш шүү. Аа биш шүү. Аа тийм үү. За амаа үзүүн дээр 19 хэдэн 19 19 номертой хараад доо. За 3 дахь нарсан анаа жингээ хэрүүрээ. За дөрөв дээр амаа үзүүрээр од амгийн буйнцмэн ялдаг чухлангийн хэрүүрээ амаа үзүүр орсон. За 11 номертой болсон. 5 дахь ороор шин нарван харагдахгүй байна. Энд бас шарах орно гэж шиг. За яа. Сой сой. Аа чи надад. Осиктэй юм уу? Намгүй ер нь зэн явж тийм ээ. За нарсан дэлгэрэлтийн онгороо унтсан. Бид дөрөвний наадлаар өргөжсөн. За нарсан шөлзөө утгийн мараад бидлэн за 148 урдаа өргөжлөө. Баатах их юм харж байна. 알았어요, 온다. Трайн юм гэж. Өөрөө тийм. За. За за. За гарах руу явах уу. Зөөхөн согч. Аа Хан хоёрыг Өглөө орсон. Аа. Аа хэд юу шагнаа. За хоёр тэрэг гардаг. Тумар. Аа тэр хачаад энэ. Тагаар. За Сүхбаатар аймгийн нараас аймгийн алдартай Цэндийн Баатрын хар ураа. Та над цагаан ширэг хөлтөөр өргөжлөж байгаа. Энэ содор юм шиг. Дэлгэрээд аа тэгээ Наадтай энэ энэ яваа. аа тэд бөөтэйгээ гэ. За баруун хөөс дэлгэрийн алга. Дараа арга баран дээр явж байна. За. За за. Зөөхөн урагшлаа. Энд чи баатах их шүү дээ. Баатах хараг байна гэсэн юм шүү дээ. Сая юу харж юм чи. Нусаа авдаг. Оо тийм ба шүү дээ. Маамугаа. Тийм маамугаар үү. Тийм байна. Тийм байна. За наран сумын 3 дугаар гүнзрэн ялцсан байсан. Цогодрахын хөдөлгөөрэ. 10 11 2 анд ширэг хөл дөрөгчлаа. За үлзэр ирсэн нарт онгон сумын байж. Хэрэг өрөөрэ үлзэр ирсэн нарт за сайхан ширэг хөл дөрөгчлаа. Баагчлаа дугуй ховчлаа. Аа тийм байна. За наран сумын байж. Сумын ат гişгөтий бар. Бүрэ. 8 дээр. За онгон сумын байж мөрийн дээр бүрэ далаа дээр явж ба. Минь тот үрж анхаа. Номер нарагтна. 84 номер. За 6 дараа 84 номер дөөр үрээ. За 3 дахь наран сумын уяач. Ануу жингээр үрээ 3 дахь. 105 номерт онгороод байна саадах нь. 100 хэдэн дээр. 105. Чи. Аа гаргууч. Очирч. Яг гордол энэ өрөө очиж нийлцээ. Аах. Аах. Жаахан нөө. Аа энэ. Наран сумын уяач яг өгч гэсэн мэт онгорч газангаа гэсэн юм даа. Нэш өгч айгуу тэр биш үү. Энэ чи соргох гэж байна. Амар. За. Асаа яг игнөөч. За ордны хэднээс нөр дөртөн өнгөн дээр наран сумын уяач зэмэнд морал зүрэ өнгөн дээр үсэвэрэ манай. За, харагтай нэг. Чигтэн айхтан нэг айхтан монголчууд биш зүрхэн тийм ээ гайгүй юм байна. За амууд зөн дээр наран сумын аймгийн албатай таасангийн даваг гэж бодлоо. Ховд аймгийн жандам сумын уян сумын уяач алдар чухлангийн яриа за амууд зөн дээр урагшлаа. За 3 4-ийг харах уу? Гараг суусгана гэж явчихсан. Догчгүй дөх. Чигодог. Тийм орой нэг хөдөөж бод. Сэнгүй юм шиг. Мол нөө. Там. Аа там ам болох юм байна. Задаг бондан машиг юм. Ундан машиг жаа. Манай нормалтай шаач. Чилээ суучих байна. Баггүй. Унчих чинь дараа 78 дээр явчих. За наадталтайгаа зөв явж байгаа. Аа. За 3 дээр хонгараад синкризэйшн нэмрээ хонгараад 100 105 номертой наран сумын 105 чирдний чинь өгч ирж байсан тийм ээ. Дөрөв дээр та наран сумын уяач гэж бсэн сумын гадар уяач гэж бсэн. Бараа дөрөв дээр тав дээр 84 номертой өөр өөрэ нэмэгтэй өгтөө өөр өөрэ тав дээр. За 6 дээр онгон сумын уяач хэрвээ 90 өөр өөрэ 6 дээр 299 номертой марцсан. Талаа дээр онгон сумын уяач шилжмэрийн өөр өөрэ 204 номертой марцсан. Одоо дээр бай. За жаахан сууч. Хэдэн мөцөг явсан? Дөрвөн мөцөг шаач. 84 номерт чи хэн байлаа? Бодтой дэс 84 номерыг авч явмаар байна. Юу хараа гэж. А шаа энд. А тэр явж тийм ээ сайхан явж та гэж. Наадгаа чи энд явж тийм биш. Гашуур авчиж. Хөдөө. Барам юу болоод Андаа ч энд явчих. Аа гүү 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 нэг бас хатаа байт. Бар барам энэ хоёр чинь тодхын точин чинь явчих. За яа огч. За уртлын тэр 112 номертой харын ард дээрээс өдөр чэд яваад гэдэг 2 6 7 атаа явсан. Хар чинь 8 дээр явж байгаа. За наран сум дөрөв амар сайхны харын зал 8 дээр за түүний ард дээр наран сумын аймгийн алдартай гантлын адар сүрэнгийн тэр тожин 8 дээр яваа байна. За 9 дээр наран сумын дөрөвдүгээр аймгийн алдартай Цэндийн Баатар хар зал а хар үрээ 9 дээр явна даа. Шүрээч. Аа ичээч чорэ нөө. Энэ гурав чи дараж байгаа ч юм байна. Эй зөв нэг явдаг юмтай нийлчихлээ харж байгаа юм зөв. Аа танд явчихна. За оргилч. Жохон гадна руугаа дараадах. За наран сүмээ. Дөрөвдүгээр аймагт шүлжимийн ганцхан бодан эзэн 8 дээр. За түүний урд надлаар наран сүмийн аймгийн албасаа Тэндийн Баатрын хар үрээ. За нар сквадронгийн наран сүмийн түүх 70 жилийн төрөмөг мөнгөнд хар үрээ. 7 дээр. За 7 8 2 үрээ. За наадвартайгаа жаа. 8 2 үрээ юм байна. Тэр чи 7 дээр онгон сүмээ шилжин бэрийн хөрмөрөө 6 дээр онгон сүмээ ихэр хоёрын хөрөөрөө. За та талаар нь нар сүмээ сумын алдартай байж гişиг отогийн бор үрээ 84 номерт өрөөрөө энэ асагтай энэ дээрс болцсон. Наян дөрөв чинь дөрөв дээр яваад юм уу? дөрөв дээр дөрөв дээр Баатах ясч. Нэр гарч ирнэ. Яцэн яв. Аа. Онгоны долбоо гэж шүү. Тэр хөрөн чи тэр энэ дээр гуравтаас онгон онгоноос өрөө. Онгон одоо шүү. Аа. А тийм үү? Япагийнхоо. Борт ядаж чи. За борч хэрэгтэй юм байна гэхдээ. За ордон их шидлэн насны мөрдөр өнгөн дээр алдар чиглэнгээ өнгөн дээр амуу өндөр аймаг наран сумын сумын алдартай үлзэмний материалыг оролт зүрээ. Оо. Бана ч одоо нэг уртнаагаар шороод байна. Жигнүүлэгч ер нь ардаа мор явж байгаагүй хаж гин үү? Хаа явж байна? Тэр яв. Багада юм шиг байна. Жоо гарчлаарэ. Нэр үзүүлгээрээ тарсан да. Харлан. Юм олдог. Шиготогийн борчин 6-аар ороод 7-оос орч. Баатар арч 5 руу ороод ирсэн гэж. Нэг суугаад амжихгүй. Нэг харчих та. Нэг харчих. Дөрөв тав нэг хараа. Тэгээ шууд амжаад өнгөрч тагд өргөш. Энэ төлөө. Гурав чинь хингэлээ. Бамба гэсэн. Онгоны 일반 처음에만 Үнээх нь. багийн ширний ширний Ширнэнгийнхоо, ширнэнгийнхоо. 야, 아웃 스피드 Хөтөлч гэх. Бүр зогсчоод харчих. Тэгээд шууд. За гурван хангар. Өмнөс. Шөнө. 100 105 чинь ингэж хэлээ түрүү чи 150 чинь нэрээ. Булгах яваад ирсэн юм аа. За надад яв одоо. За дөрөв дээр 4 5 2 чинь шүү дээ. Аа. Гоосон чинь дөрөв рүү орж шүү дээ. Тийм ээ. Яа. Дөрөв рүү чи шүү. За онгон сумаа байж. Миний үгэнд хэлбэрээ. Нэрийг мартаад. Аркид очиж. Наакид очиж чи тав дээр байгаа. Шиндэг тийм. Гуравтны. Гурав тав наа. Гурав. Тэр чи нөгөө хэлдэг шүү дээ. Өгчр. А тийм өгчр. Өгчр гэсэн хонгорч. Дараагийн мөхөгийн нэр дээр мартмаад шүү дээ. Жагдаг юм авчирсан юм уу? Нэр тэр мөхсрийн нэр дээр шүү. Наран сумын. А үгүй дээр мөхсөр гэж хэлсэн. Наран сумын. Эрдэнэ мөнгөчөр гэж байна уу? Тэ. Мэдгүй мөхсөр гэж наран сум. Оо мөнгөчтэй гэдэг. А үгүй биш үү? За яг сайхан игнэт л гэж. Тийм шиг биш. За надад таа. За өнгөн дээр хээр өрөө. Аа холбоод юм байна. Хээр өрөө одоо. За яа. Нуу тав нам шаана л тэргээд. Ангос юм мемба бомба. Момба момба. За. А шүтгэн нас нэмэртийн оролтоонд өнгөн дээр Наран сумын аймгийн нар төсөө Таасангийн навгаа үе сурлуулдаг Хавдамгийн алдар чухлангийн хариур өнгөн дээр аман үдэн дээр Наран сумын байж Батчаргалын бар үрээ. Араас чи дээр юу чи онгон онгорч бол сайхан дээр арай амжихгүй. Дөрөв рүү чи цагаан хатаа ороод ирвээс том хөх зайдмар санаад. Аа хөдөлж чинь за. Орой чинь хонгор алдсан чи гуслаа. Шүтлэн насны мөрдийн урдааны түрүү магна Наран сумын хамгийн галзуу Таасрангийн даваг уйшруулдаг алдар чухлангийн өрөөрөө түрүү магна дурдлаа. Борой чинь гусаач. За мөн үз онгон сумын онгон сумын байж Бяммагийн онгор алзуураа онгор ураа амаа үз гурав сумын алдартай байж За мөн үз тэр болчихлоо. Дөрөв. Энэ онгоноос харсан ба. Тав тулгасах. Та таваа Наран сумын аймгийн алдартай байж Өлзөн галзуу. Хойр тажуураа таваа айргийн тав тордлаа. Нэ. Сө. Чимкүрийн авт юм ба. Арав. Он. За, за. За, цаадан дээр болчихсон. За, хүү нэг ярилцлага. За, Тулгуур төрийн 2235 жил Ардын хувьсгалын 105 Сүхбаатар аймгийн Наран сумын түүх 71 жилийн хойд Хурдан бодон өрөөгөө айргийн тав турдлуулсан танд баяр хүргье. За баярлаа. За та манай үзэгчид үү. Уурд өрөөнийхөө урд өмнөх амжилт удам хөгжлийнхэн талаар өөрийгөө үзэгч танилцуулна уу? За сайн байцгаана уу. Намайг Адарсрам гэдэг аймаг алдар дууяач. Аа миний буурал үрээ болохоор Нотон дааганда сумынхаа хямар 2025-д айрагдаад дараа нь Дарин сум зохион байгуулагдсан Монгол мөнгөний уралдаанд мөн айрагдаад сумынхаа түүх 70 жилийн хойд 14-ээр тавьсан байгаа. Тэгээ өнөө жил анхныхаа уралдаанаар сумынхаа баярнанд сайхан айрагдлаа. За баярлалаа. Дараа дараагийнхаа уралдаанаас олон сайхан хайр төр бүтээрэй. За. За тэр ирээд очиж. За зэмжигс ч авчих. Сэвчит маламаа. За Тулгар төрийн 2235 Ардын хувьсгалын 105 жил Сүхбаатар аймгийн Наран сумын түүхт 71 жилийн хойд хурдан маргаал зүрэг харагдсан танд баяр хүргье. За баярлалаа. За та манай үзэгчид өөрийгөө болон мориныхоо удам өгшил урд өмнөх амжилтын талаар танилцуулна. За намайг Сүхбаатар аймгийн Наран сум 1 дугааргийн залуу байс Батхаатар Сэвжид болон гэж байна. Энэ битүүр байгаа. За. Тий. Батчарвал найз минь бэлэг нөхсөн. Найздаа баярлалаа гэж хэлээ да. За за дараа дараагийнхаа уралдаанаас олон сайхан хайр төр хүртээрэй. За баярлалаа, та бүхэн сайхан хадаарай. За тийш очиж. Түрүү өрөөч авааг байгаа тийм ээ. Ярилцлаганд орчих. За Тулгар төрийн 2235 жил, Ардын хувьсгалын 105 жил, Сүхбаатар аймгийн Наран сумын түүх 71 жилийн хойд хурдан хөрөнгө өрөөг харагдуулсан танд баяр хүргье. За баярлалаа. За та манай үзэгчид өөрийгөө болон өрөөнийхөө удам өгшил урд өмнөх амжилтын талаар танилцуулна. Аа би Сүхбаатар аймгийн Онгон сумын үеч мөнгө золын ихэр байдаг залуу байна. Миний өрөө өмнө дааг ухтаа хоёр архи зүрэн. Уул үений зэнцүрэнгийн даваад ирж гээд хасаа авсан үрх. Сая сунгаанда таваар орчиход ирээд энэ сайхан дөрөөр орлоо. Баяртай байна. За дараа дараагийнхаа уралдаанаас олон сайхан хайр төр хүртээрэй. За баярлалаа. Ман ярилцлага өгөнд. Та ярилцлага өгчихгүй. Ярилцлаганд орчих. Өгчихгүй. За Тулгар төрийн 2235 Ардын хувьсгалын 105 жил Сүхбаатар аймгийн Наран сумын түүх 71 жилийн хойд хурдан хайр үрээгээ төрөө мөгнөд дурдуулсан танд баяр хүргье. За баярлалаа. За та манай үзэгч өөрийгөө болон өрөөнийхөө удам өгшлийн талаар танилцуулна. За намайг Таасрангийн даваагийн мансар гэдэг. Энэ хайр өрөө хойноос нэг Адар чахлан гэдэг үнээс ирсэн өрөө дээ. За дараа дараагийнхаа уралдаанаас олон сайхан хайр төр хүртээрэй. За баярлалаа. Одоо юу вэ энэ үедээ? За баяр хүргэе. Ярилцлаганд орох уу? Үүгээр өгөх юм уу? А та өгчих юм уу? За, ис өгч зогс. Одоо өгч. За би ярилцлага авчих. За баяр хүргэе. За Тулгар төрийн 2235 жил Ардын хувьсгалын 105 жил Сүхбаатар аймгийн Наран сумын түүх 71 жилийн хойд хонгор хурдан хонгор үрээгээ аман үзүүлсэн танд баяр хүргье. За баярлалаа. За та манай үзэгчдэд өөрийгөө болон мориныхоо урд өмнөх амжилтын талаар танилцуулна. За би Сүхбаатар аймгийн Онгон сумын сумын алдар зүгээс Бямба гэж хүн байна. Хонгор үрээнийхээ удам өгшлийн талаар. За энэ яг манай найз аймгийн алдар зүгээс Гасан зүдгийн экватор гэдэг хүний азраг нь азраг тал нь их тал нь миний өөрийн унган миний унган үрээ амжилт мамжилт инээ тэрэ юм байхгүй битүү үрээ анх оролдож байгаа үрээ. За наадмын зохион байгуулалтын талаар. Наадмын зохион бол сайхан байна. Одоо тэгээ бороо бас сайхан тэгсгэн хороо чиг чигтэй тоо шараа байхдаа сайхан наадам боллоо. За дараа дараагийнхаа уралдаанаас олон сайхан хайр төр хүртээрэй. За баярлалаа.